Занзаатал цэнэглүүлж байгаад 26 мянган доллартай цоо шинэхэн бүхнийг эхлэхээр болсон Төвшөө эргэн ирлээ. Энэ бол Keydrop Case Opening. Цэнэглэлт хийх байгаа бол Төвшөөн гэсэн промо кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал, мөн Төвшөөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Цэнэглэлт хийхдээ манийхан промо кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуузай. Мөн бичлэгэн дээрээ лайк дарж subscribe хийхээ мартуузай. За, хэдүүлээ одоо кейсээ солино. Тэгэхээр энэ Eat Me, DZ, MZ гээд эдгээр надад их таалагдаад байгаа. Хямдхан мөртлөө, тийм ээ. За, энэ Eat Me рүү орцгооё. Нэг сайхан gift хийсэн хэсэг хөө. Бээлий хийцгээе хамтдаа. Мм. Ер нь бол budget хутга бээлий авъя гэж байгаа хүн байх юм бол зүгээр энэ кейсийг онгойлгочих. Eat me. Нээрээ шүү. Л хутга бээлийгээ шууд тэр даруйдаа өгдөг, тийм ээ. Өгдөг тийм кейс биш. За, тэгээ 20 онгойлгох юм бол дахиад үнэгүй онгойлгох эрх энэ тэр өгж байна. Вэв. Энд ер нь энийг унагаасан гэж. Энэ ер нь гэхдээ өөрөө хараа аймар цөөхөн item тай байна за юу. Тэгэхээр эд нар угаасаа унах chance нь хамгийн өндөр байх нь гарцаагүй кейс байна. Skeleton knife унгаасан л байна да. Skeleton knife. За, энд case hardened falchion. Ямар гоё вэ? Намайг идээч. Энэ өрөөг Doppler Pace 4 юм байна. Окей. 5 billion бол ямар вэ? Yeah. Бас л занзаа гэстэй. Тийм байна уу? Эндээс ер нь бол зүгээр Shadow Dagger болоод энэ оруулсан байгаа Hydra Gloves Rattler гэдэг энэ бээлийг авъя гэж байгаа хүн бол зүгээр л зүгээр юм бага зардлаар бээлийтэй болчихъё гэж бодож байгаа хүн бол шууд л энийг л онгойлгох юм байна. Нэгэн сайхан Gut Knife, тийм ээ. 14 цент байхдаа яах вэ энэ ч бас. 325 доллараар онгойлгож байгаа. Хэрвээ нэгээр онгойлговол 65 доллар юм байна. Нэгээр нь онгойлгож үзье. 65 доллароор хэрвээ би онгойлгосон болвол ингээд Hydra Gloves Field Tested аваад болоо. Өөр ямар ч дахиад нэг шаардлага байхгүй шүү дээ. Мөн биз? Нэг дараад унагачихсан бол тэгэл за, sorry sensitive, goodbye, good night. Энэ бол chance тэнэг өндөр бээлий байна уу? За, миний охин ч тэнцтэй. Божигнуулж өгч юм да гэдэг. Тэр энэ Bright Water Shadow Dagger, энэ Rattler гэдэг энэ бэл хоёр бол энэ чэнэс зүгээр унах юм биш. Бүр ямар ч асуудалгүйгээр. Энэ бол бүр. Ямар ч асуудалгүйгээр энэчнээс шууд унах юм байна. Staned got knife. За, төлөө ойлгомжтой. Шууд gift нэмчих. За, миний сүүлд нэмсэн gift үүд бас задарсаар Autotronic маань задраад ийм хүн авсан байна. За, нөгөө Negan Beach маань бас Hydra Gloves Emerald авсан байх шүү. Тийм ээ. За, сүүн дээр бол одоо энэ хэд та хэд маань оролцож амжаагүй байхад л задрахаар шинжтэй. За, Great Hydra Gloves. $2 цэнэглэлтийг төгшөөн гэсэн промо кодыг ашиглаж цэнэглээд тэгээд my giveaways дотроос төгшөөн гэж хайгаад шууд оролцох боломжтой. Та бүхэнд амжилт хүсье.